За, сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Тэгээ би өнөөдөр нэг юм аймар их хүнтэй аймар сонин сонин дэлгүүр орсон. Бүр ийм аймар том худалдааны зах. Би зүгээр ингээд аймар ингээд амтлуулаад явчихдаг. Би нэг хэдэн юм авсан. Ямар тэнэг юм бэ? За, эхний ээлжинд за би нэг ийм сонин юм авсан, нэг юм сонин дотроо эргэлжилсэн. Тэгээд нэг юм шарн гоё тод харагдчих. Йоо, энэ яг юу юм бэ? Йоо, яг юу юм бэ? Ямар аймар юм бэ? Гэз мэз хямдраад юм уу? Хямарчихгүй илүү дээ. Нэг юм аймар гөлөр мөлөр нэг юм чулуу шиг юм гараад ирлээ. Гэхдээ энэ яг юу вэ? What the fuck? Йоо, энэ яг юу вэ? Шар будаад ухаад хийсэн юм шиг амтагдаад байна. Шар будаа мэдэх үү? Яг шар будаа нухаад шүүсэн дутгаад хийсэн юм шиг. Нэг хогийн бол хэлэхдээ би хэцүү хүн байх юм шиг байна даа. Одоо нэг цагаан өнгөтэй юм. Харин энэ цагаан дотроо юм хар толботой юу юм бэ? Бараг адилхан амттай юм шиг үстэй. Аа, бид нар юу юм бэ? За, одоо энэ ногоон амтлаа. Би бүр үхэх сайн ёстой бүтэхгүй мэнэ. За, тэгээд бас нэг ийм юм авсан байгаа. Энэ яагаад ч юм аймар танил мэдрэмж өгөөд байсан. Хөөрхөн байгаа зү харал та би юм аашин. Хүүе, энэ чинь Наполеон байж штэ. Бүр яг Наполеон. Энэ зүгээр л Наполеон таалагдсаа. За, дараа нь юу авсан бэ гэхээр за би нэг юм аймар олон төрлийн, тэгээ юу нь мэдэхгүй ямар ч нэг олон төрлийн хөөрхөн хөөрхөн юм авсан. Хөөрхөн хөөрхөн хэлбэртэй. Эхнийх маань бол ийм нэг аймар ийм заримыг торх шиг тэгсэн юм дотроо нэг ийм юмтай. Би нэг бол аймар зарим шиг амттай гэж би аймар бодож горьж байгаа. Энэ бүр зүгээр нүл сахар заяо. Би сахаранд дуртай хүн. Гэхдээ энэ бүр ингээд нүл сахар, доторх нь зүгээр сахар. За, дараа нэг юм хөөрхөн, ийм хөөрхөн цэцэг мэцэгтэй голдоо нэг юм сонин юмтай. Йоо, юу вэ? Дараагийн гарч ирж байгаа юм болохоор. За, энэ болохоор аймар барихад аягүй гоё зөөлөн баригдаж байна, аймар гоё амттай гэж би угсаа найдаж байна. За яах. Йоо. Би зүгээр амдаа би нэг секунд байлгаж чадах юм энийг. Яг хазагдж байгаа байдал нь бол үнэхээр таалагдж байгаа ч гэсэн үнэхээр амт нь зүгээр аманд ороод. Би гөөлжлөө юу нүүд идчихвэ. Би бүр аймар шантарч байна ёо. За, одоо нэг юм гарч ирлээ. Шоколад микладтай юм шиг байгаа. Бүр нэг юм тагтаршсан, нэг юм муудсан, нэг юм түүний сонин үнэртэй. Йоо. Би бүр хазаж чадахгүй. Хазах ч боломжгүй байна. Тэг дараагийн нь гарч ирж байгаа болохоор нэг ийм юм байна. Аймар гоё ягаан сакура цэцэг шиг. Даанч би яг энэнтэй адилхан болов гэж аймар айж гин. Йоо, нөгөө үнэр ёо. Хятад хүмүүс яаж ийм юм мэддэг вэ? Бүр яг нэрнгээсээ. Яагаад яаж ийм мэддэг юм бэ? Энэ сан дотор одоо ингэж байгаа хамгийн сүүлийн зүйл бол нэг юм аймар хөөрхөн ягаан саатай аймар гялалздаг ягаан өнгийн ийм юм байна. Гэхдээ доторх нь яг энэтэй адилхан нэг юм хар юм байгаад байна. Йоо, ямар аймар юм бэ? Би үнэхээр энийг ид эсвэл үх гэвэл би шууд үхнэ. Please.. За одоо иймэрхүү махан төрлийн юмнуудыг би бол авч авах гэж хичээсэн байгаа. За тэгээ эхнийх нь бол энэ байна. За би задалсан. Би идэж үзээгүй байгаа. Хөөе. Ямар үнэртэй юм бэ? За энэ юм хатаасан загас шиг юм байна. Загас юм нуусаа. What the fuck, энэ юу юм бэ? Загас муудсан юм шиг үнэртэй тийм юм муудсан загас шиг. Бүр аймар халуун ногоотой, бүр аймар халуун ногоотой юм байна. Над шиг халуун ногоонд эмзэг хүн бол энийг үнэхээр идэж чадахгүй юм. Би бүр үхэх шахлаа. No, no, no. Тэгээ би бүр аймар олон амт ингэ зэрэг амс. Би бүр миний хоолой бүр аймар хямраад байна. Юу би бараг өгöd. За дараа нь нэг ийм юм байна. Би бол энийг авах өндөг гэж бодсон чинь энэ чинь зүгээр sausage шиг л ийм бар юу л баавгай маавгайны зурагтай. За энийг задлах юу ч байхгүй байгаа учраас хомсны хутгаар задалжээ. Тэгээ за арай гэж задлаа, энэ чинь бүр хомсны хутнаас хутгаар задлагдахгүй яац юм бэ? За нэг ийм за амсъя. Йой, гулгамтгай юм бэ. Энэ нэрийн яа муу юм? Энэ яа юу юм бэ? Би юу идээд байгаа юм бэ? Аймар өлссөн үед бол гайгүй орж байгаа юм шиг байна. Дараагийнх нь болохоор нэг ийм юм байна. Энэ одоо юу юм болоо мэдэхгүй, би юу авсан юм бэ? Энэ одоо энэ нэг ийм бондор бандын зураг мурагтай. Чи. Зэстэй. Өө хөөрхий, за ийм жижигэн болно. За амталцгаая энэ нэг юмыг. Next. За тэгээ нэг ийм аймар том юм авсан байна. Яг юм байна. За энэ задалдаг юм байна. Ээ юу юм бэ энэ одоо? Би энэ хардаа зураг нь ийм. Зураг нь ийм. Тэгэхээр доторх нь ийм. Яа зөв ширээний байдал бол бүр нэг юм аймар байдалтай. Таны идсэн бүх юмнууд Монгол мөнгөөр нийтдээ 140 мянга болсон за юу. За тэгээд бичлэгийг маань дуустал нь үзсэнд баярлалаа. Лайк болон subscribe дараарай. Найзуудаа. Аль нэг үнсч тийм үү?.